гэрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газрын газраас Эрдэнэс тавталгаа хөцөт компанид 22 оны 10 дугаар сарын 26-ны өдөр тогтоосон онцгой дэгдмийн хугацааг сунгах тухай саналаа Улсын хурлд 23 оны 4 дугаар сарын 18-ны өдөр ирүүлсэнийг Эдийн засгийн байнгаараа Үйлдвэрлэлийн бодлогын байнгаараа 2023 оны 4 дугаар сарын 19-ний өдрийн хурлаанаар хамтран хэлэлцлээ. Эрдэнэс тавталгаа хөцөт компанид онцгой дэгдлэм тогтоож тодорхой арга хэмжээнүүд авч хэрэгжүүлснээр компанийн санхүүгийн нөхцөл сайжирсан. Гадаад валютын орох урсгал нэмэгдсэн бөгөөд нүүрсний олборлолт, тээвэрлэлт, борлуулалтын өртөг, зардлыг бууруулах, ил тод байдлыг хангах, нүүрсний арилжааг боломжит түвшинд тогтвортой хадгалах, сайжруулах, тус компанид үүссэн сөрөг асуудлуудыг арилгах үүднээс Эрдэнэс тавталгаа хөцөт компанид тогтоосон онцгой дэгдлийн хугацааг сунгах шаардлага байгаа талаар засгийн газрын саналд дурдсан байна. Байнгын хамтарсан хуралдаанаар дээрх асуудыг хилцэх үед улсын хурлын гишүүн Б.Инхбаер 1992 оны онд шинэ үндсэн хууль батлагдсантай холбоотойгоор эргэцүүлэн шинтгэлийн үйл ажиллагаа тасралтгүй явж байгаа бөгөөд үндсэн хууль батлагдхаас өмнө хүчин төгөлдөр үйлчилж байсан зарим эргэцүүлэн баримтчиг одоо хүртэл хүчин төгөлдөр үйлчилж байгаа нь үндсэн хуульд нийцэж байгаа болон онцгой дэлгэн тогтоох асуудал хууль зүйн үндсэлтэй эсэх талаар улсын хурлын гишүүн Оюун Чимэг 23 онд тээврийн компаниудын төсөв төвлөрүүлэх татварын хэмжээнд жилийн эцсийн байдлаар төсвийн болон валютын нөөцөд хэрхэн нөлөөлөх талаарх тооцоо судалгаа хийсэн эсэх бүрэн эрхт төлөөлөгчийн болон онцгой дэгдлийн хугацааг сунгах шаардлага байгаа эсэх талаар улсын хурлын гишүүн Баттөмөр төлбөрийн болон гадаад худалдааны тэнцэл ашигтай гарсан Монгол улсын нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ өссөн талаар онцлоод хэл холболт хийгдээгүй мохор төмөр замын асуудлын талаар ямар бодлого баримтлаж байгаа болон нийт борлуулах нүүрсний тодорхой хувийг биржаар арилжаалах боломжтой эсэх Монгол Улсын Их Хурлын гишүүн Анан Базар Монгол Улсын Эдийн Засгийн дийлэнх хувийг бүрдүүлж байгаа байгалийн байлгыг хэрхэн зөв зарцуулах, орлогын тодорхой хувийг ажлын байр шинээр бий болгох, хөдөө аж ахуйн салбар чиглэсэн хөрөнгө оруулалтад чиглүүлэх зүйтэй талаар, мөн уул уурхад агсан бизнесийг дэмжиж, ажлын байрыг хадгалж үлдэхэд анхаарах, Эрдэнэс тавталгаа хөцөт компанийн ноогдол ашгийг иргэдэд хуваарлах асуудлыг тодорхой болгох. Улсын Их Хурлын гишүүн Батжаргал онцгой дэглэм тогтоосон хугацаанд гарсан үр дүн тогтвортой хадгалахын тулд хугацааг нэг удаа сунгах, төрийн болон орон нутгийн өмчийн тухай, төрийн болон орон нутгийн өмчит компанийн тухай хуулийн төслүүдийг яаралтай хэлэлцсэн батлах, иргэдэд ноогдол ашиг хуваарлахгүйгээр бүтээн байгуулалт хийхээр төлөвлөж байгаа тохиолдолд ноогдол ашиг хуваарлагдах хөрөнгийн дүнгээр нэг ч хувьцааны үнийг нэмэгдүүлэх нь зүйтэй талаар Улсын Их Хурлын гишүүн Эс Ганбаатар онцгой дэглэм тогтоосон хугацааны төлөөлөн үдирдах зөвлөлд өмнө нь ажиллаж байсан гишүүдээс байгаа эсэх мөн тэдгээр хүлээлгэсэн хариуцлага болон засгийн газраас томилогдсон бүрэн эрхт төлөөлөгчийн ажил үүргийн давхардлын талаар Улсын Их Хурлын гишүүн Төмөр Тогоогийн их төвшин нэмэн үрдэг шингээж ажлын байрыг нэмэгдүүлсэн мөн татварын бааз суурийг тэлсэн нүүр сугах болон баяжуулах үйлдвэрийг яаралтай ашиглалтад оруулах таван толгой цахилгаан станцын бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх Улсын Их Хурлын гишүүн Дамбын Батлууд тус компанид хийгдэж байгаа хөрс хуулалт бараа бүтээгдэхүүн нийлүүлэх ажил үйлчилгээний төлбөрийг нүүрсээр тооцсон хүчин төгөлдөр гэрээ байгаа эсэх борлуулалт хийхдээ нүүрсээ сорчлохгүй байхад анхаарч экспортод гаргах нүүрсийг шинжилэн судлаж дүгнэлт гарах лаборатори хүчин чадал техник технологи нь олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн талаар Улсын Их Хурлын гишүүн Гамболд хил холболт хийгдээгүй мохор төмөр замуудыг холбох хугацааны талаар нүүрсний борлуулалтын үнийг богино хугацаагаар тооцож уян хатан тогтоох талаар Улсын Их Хурлын гишүүн Оо Цогт гэрэл онцгой дэглэм тогтоосон хугацааны компанийн үйл ажиллагааны болон санхүүгийн тайланд олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн хөндлөнгийн хараат бус аудитын байгуулгаар дүгнэлт гаргуулан хэлэлцүүлэх зүйтэй талаар асуулт асууж үг хэлсэн болно. Монгол Улсын засгийн газраас Эрдэнэс тавталгаа хөцөт компани тогтоосон онцгой дэглэмийн хугацааг сунгах тухай саныг Эдийн засгийн болон Үйлдвэрлэлийн бодлогын байнгын хамтарсан хуралдаанаар хэлэлцээд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх уг саныг дэмжиж Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1-р хэсгийг үндэслэн байнгын орооноос боловсруулсан онцгой дэглэмийн хугацааг сунгах тухай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын дарга эрх мэшүүдээ онцгой дэглэмийн хугацааг сунгах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх эдийн засгийн болон үйлдвэрлэлийн бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.